Хар даа. Баярлалаа. Өнөөдөр Монголын хөгжилтэй аялал жуулчлалын жохрол Батсайхан миний нутагт хүрээд ирлээ. Одоо юуны өмнө чамд одоо урьдлаад гүжэн боолгол идүүлээ. Одоо өөр манай шүү дээ, өөр сайн тэр юм байхгүй шүү. За, ямар ч байсан хүлээж авсанд Инкахта маш их баярлалаа. Тэгээд алс холоос ар Монголоос зорин зорин ирлээ. Одоо гүжээний бууз нь одоо хошуу болгонд үйлдвэр нь байна уу? Гурван хошуунд байна. Нутаг ус нар сонь сайхан. Одоо бид нуудад одоо юм зураг аваад л та. Зураг аваад TikTok дээр од бол од болж байна. Одоо нийт дагагч бараг 24 сая гэсэн шүү дээ. Одоо Монгол тоогоор те. Бүхэн юу шүү дээ. Бүхэн сүлжээ сүлжээ юмнуудаараа. 100 100. 24 сая одоо буурцаа болоод одоо. TikTok-оор хараад байхаар ер нь бол амралтын газартай. Тэгээ ер нь бол Монгол ахуй талаа их сурталчилдаг их байгаад. Тэгээ ар Монголынхан бас бүгд л таныг мэддэг шүү дээ, танд. Бүдүүн инкэ гэ. <laughs> Одоо өөрийнхөө идэж уухаа одоо хүнд үзүүлж та, одоо манай нутагт мах нэм зайхад байгаль мах байна. Жишээл манай Өвөр Монголын хилэн гол аймагт Балчих шүү. Балчих орон, Балчих аймаг. Тэгээ манай аймагтаа бол одоо дөрвөн их өнөртэй хон байна. Одоо Сунуд хонь, Хужимчин хонь, Захар хонь, Уранка хонь гэдэг ингээд дөрвөн жилийн хон байна. Тэгээ энэ хон бүр байгаль мал. Одоо ямар ч гашаалга машаалга байхгүй. Байгаль сулаар мал явах. Энэ юм мах нь сайн чанартай. Чанараар сайн. Манай тэр энэ хороод бурдаад тэгэд малж байгаа мал биш болно. Амтнууд ажиллаж манай нутгийн мах гоё гэж явдаг юм аа. Тэгээд олондоо олон дагстай одоо махаа танилцуулна шүү дээ. Тийм. Дүүд амтлууд идэ хаа яасан алс улс ороос Монгол улс. Хар даа. Баярлалаа. Гүзээний хорхог гүзэн бод Инкэ ахын брэнд. За, ямар вэ? Маш гоё. Тэгээ энийг технологи нь их гоё маань маш гоё зөөлхөн. Тийм. Өнөө шүү дээ. Хөдий урт хугацаагаар чанар хөдий сайхан амтарна. Төлөөс амтарна. Гадаах нь шүү дээ. Гүзээ юм чинь одоо жинхэнэ чагна ортол гэх. Зарим улсууд эхэлнэ 40 минутаас 1 цаг гэнэ. Би үгүй 1 цагаас 2 цаг яг сайхан болно. Даралтын тогоонд бол нэг цагтай болчихноо. Аа жог нэг аргалын гал дээр бол 2 цаг тавьчих амт орчихноо гэсэн үг. Дүүдээ цаг гаргаад ингээ уулзсан маш их баярлалаа. Юу вэ? Чи хаа тэр одоо ах тэр ах нар хоёр хоёр цагийн сод идэхгүй юм. Одоо юу болчих вэ? Монголд бол бас таныг бол дагадаг маш олон хүн байдаг. Тэгээд яг монголоороо Монголын махаагаа сурталчилдаг энэ сайхан үйл ажиллагаанд нь амжилт хүсье ах та. Баярлалаа. Танаас баярлалаа. Хаа бол хүрээ ирчлээ. Хан үнээр баярлалаа. За, баярлалаа..